Гоё юм. Oxygen гэхдээ аягүй бас анх удаага хийж үзэж байна. Тэгэхээр гоё гоё мэдрэмж төрж байна. Нойр сайжирна. Цацдгийг л хэрэглэж үзчихсэн. Ингээ яг ийм хэрэглэж үзээгүй нь гоё юм аа. Ингээд нойр суулгах юм хийгээ унтуулчих уу? Аа гэж. Аа тийш гээд унтчихгүй. Сая усан орон дээр хэвтсэн чинь яг унтах чинь шууд унтах чинь. Тэгэхээр нойр муутай хүмүүс бол дараа нь орж ирж нэг яг 30 минут яг эрч хүчээ авах хэрэгтэй тийм. Тоглолт моглолтоос өмнө орж ирээд сайхан сэргэчихээд гараа. Цэнэг аваад тийм. Би сая шил зүүж байгаад энэ улаан гэрэлд нь орж хэвтлээ. Тэгээд нэг 15 20 минут бүр аймар хөлс гараад аягүй гоё ингээд бараг саунд ороод, жакузинд ороод, массажинд ороод гараад ирсэн юм шиг тийм мэдрэмж төрж байна. Тэгээд энэ дээр би нөгөө арьсанд аягүй сайн гэдэг байгаа сүүлийн үед хүмүүс гэртээ төхөөрөмж аваад тий. Сая би нөгөө хүйтэн нүүрэн дээр барьдгийг хийж үзлээ. Тэгээд гоё нэлээн тийм хайрагдсан арьс одоо шинэчлэгдсэн мэдрэмж төрж байна. Аа, ямар гоё тий. Тэгээ Крио Монголиа ингээд ийм одоо хүчил төрөгчийн ийм одоо аппаратууд үүдэндээ бүр аягүй олныг тавьсан байдаг юм байна. Орж ирээд хүмүүс хүүхдүүд ч одоо оксижен зүүгээд настай хүмүүс бүх төрлийн одоо хүмүүс ингээд хэрэглээд хүчил төрөгч авч болох юм шиг тий. Тэгэхээр одоо ингээд ажлаа явуулангаа утсаа оролдоол хоорондоо буу халаад ингээд цэвэр хүчил төрөгч аваад сууж байгаа юм. Аа, хамгийн таалагдсан төхөөрөмж хүйтэн яг нөгөө криотерапи анх удаага орж үзсэн. А гэхдээ нөгөө өнөөдөр бас 10,000 м гүйцсэн болохоор хөл нэлээд ачаал авчихсан. Тэгээд нөгөө хөлний агаарын даралттай аппаратанд орж үзсэн. Аягүй гоё хөлний массажинд орсон юм шиг мэдрэмж төрж байна. Тэгэхээр маргааш бас тэмцээнтэй. Тэгэхээр хурдан сэргэлт авчлаа гэж баярлж байна. За тэгээд дуучин хүнд ч гэсэн ер нь бүх л ажил мэргэжил бүх салбарт ажилладаг хүмүүс өөрийн гэсэн ажлын ачаал аймар хүндрээд шүү дээ тий. Тийм болохоор ажлын ачааллаа одоо сэргээж гоё эрч хүч авч нэхгүй ингээ массажинд орсон юм шиг энэ төвд одоо ороод ерөөсөө бүх аппаратууд дээр нь ороод гарчвал ёстой гоё юм шиг санагдлаа. Тэгээд гэр лүүгээ виста байдаг юм байна. Тэгээд манайхан хэрвээ орж сонирхъё гэвэл бас Cryo Mongolia гэсэн хаяг руу нь ороод үзээрэй. Cryo Mongolia төвд ирээд одоо орчин үед бол хүмүүс өөрсдийнхөө сайн сайхан байдлыг wellness гэж нэрлэдэг байгаа тийм эргэж эрч хүчээ олж авах энэ төхөөрөмжүүдэд ороод маш сайхан мэдрэмж авлаа. Дараа нь эргэж ирж унтна. За одоо нөө усан орон дээр нь яг унтаж үзнэ. Тэгэхээр мэргэжлийн тамирчид за өндөр ачаалалтай ажилладаг хүмүүс өөрсдийнхөө амьдралын одоо тэнцвэрийг олохын тулд энд ирэх юм бол хүчил төрөгч авч болох юм байна. Дээд терапи хийж гин за хурдан сэргэх хүйтэн терапи байна те. Тэгэхээр бүх үйлчилгээг нэг дороос аваад гарах боломжтой юм байна. Тэгэхээр Cryo Mongolia-гийн хамт олон энийг та бүхэнд санал болгож байгаа юм биш үү? Тэгэлгүй яах вэ? Монголд цорын ганц нээгдсэн энэ төвөөр та бүхэн үйлчлүүлээрэй. Бие махбод, сэтгэл санаа, оюун ухаан, гоо сайхан эрүүл мэндээ та тэр чигтэр одоо цогцоор нь хадгалъя гэвэл Крио Монголиад хандаарай гэж хэлмээр.